Мянга гаруй суралцагчдтай баруун бүс нутагтай томоохонд тооцогддог Ховд аймгийн Хөгжил Политехник коллежийн төлөөлөн өдөрдох зөвлөл өнөөдөр анх дахь хуралдаанаа зохион байгууллаа. Тус хурлаар өдөрдох зөвлөлийн дарга нарийн бичгийн даргаа сонгож, өдөрдох зөвлөлийн дүрмээ хилэлцэн батлах сургуулийн бүтэц зохион байгуулалтыг хилэлцэж батлах гээд хэд хэдэн асуудлыг хилэлцэн байна. Тус сургуулийн өдөрдох зөвлөлийн даргаар засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг